За 2020 оны төсвийн гүйцэтгэл за мөн хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ барилга байгууламжийн гүйцэтгэл за түүнд хийсэн аудитын талаар ярьж байна. Тэгэхээр мэдээж жид болгол энэ төсвийн гүйцэтгэл дээр аудит хийж зөрчил илрүүлдэг. Тэгээ энэ одоо өнгөрсөн 22 оны төсвийн гүйцэтгэл дээр хийсэн энэ алдаа оногдлол жишээлбэл хідэн хүн ямар хариуцлага үүссэн байдаг юм бэлээ. Жишээлбэл засгийн газрын шүүр ажиллагаач гэдэг юм уу. Ингээл олон зүйлүүдийг ярьдаг. За гүйцэтгэлд одоо дүгнэлтүүд өгдөг. Сөрөг дүгнэлт өгсөн анхааруулгах одоо шаардлага гарсан. Энд одоо үйл ажиллагаанд хідэн хүн ажиллаас чөлөөлөгдсөн, хідэн хүн одоо тушаал буурсан, хідэн хүн одоо цалингийн арга хэмжээ авалсан гэсэн одоо ийм одоо тав баримт байна уу гэсэн ийм зүйлийг асуух гээ. За нөгөө талаар төсвийн гүйцэтгэлтэй холбоотой сая Ганбатаргийн асуудал 24 оны төсвөөс бол асуудлууд жигдрээд 3 хуваагаад 3 жилдээ багтаагаад бий болно гэж байна. Нэгэнт ийм шинжил явах хэрэгтэй холбогдуулж 2008, 18, 19, 20, 21, 22 онуудад эхэлсэн энэ барилгуудыг нэг энжил нэг зоригтой тавиад дуусгаад өгөөч. Хөдөөд одоо сургуулиуд 3 ээлжинд орцсон байна. Тэгэхдээ 18 онд эхэлсэн. Хөдөөд цэцэрлэгэнд багтахгүй гэрт одоо 19 оноос хойш 18 оноос хойш 4-5 жил 5-6 жил одоо цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулж байна. Мөн одоо 18 онд эхэлсэн, 19 онд эхэлсэн. Соёлын төвүүд байна. Тэгэхээр энэ одоо 24 оны төсвийн шинжилгээ хийхээс өмнө энэ жилд нь багтаагаад 23 онд бол одоо шинэ хөрөнгө оруулалт тавьсангүй. Тэгэхээр 24 оны хөрөнгө оруулалтын дээр энэ бүх зүйлийг нэг дуусгаж өгч амрааж өгөөч гэсэн. Ийм санааг илэрхийлэх гэсэн. Тийм боломж байна уу гэж асууж байна. За нөгөөтг нь 22 оны 72 дугаар тогтоолоор аудит хийсэн, аудит хийгээд үнийн зөрийг олгосон. 630 орчим тэрэм төгрөг байгаа гэж байна. Одоо хэдийн олгочиход байна уу? Энэ аудитын дүгнэлтэнд орж хадаагүй, энэ жил дуусах үнийн зөрүүгээ авч хадаагүй барилгууд одоо хаашаа хандах ёстой вэ? Аудитын дүгнэлтийг гаргуулахын тулд сангийн яамд андах хэрэгтэй юу? Яг ямар байгууллага тэр одоо үнийн зөрүү ханшийн зөрүүтэй холбоотой асуудлаа дүгнэлт гаргуулах боломжтой вэ гэсэн энэ асуултуудыг асууж байна. За мөн одоо 24 оны одоо төсөв одоо энэ шинчилэлд явж одоо хэмнэлтийн хувьд бусад хуулиудтай холбоотой болохоос өмнө ер нь одоо улс орны хэмжээнд юуны одоо сая миний хэлдэг шиг 18, 19, одоо 20, 21, 22 онуудад энэ дутуу гүйцэтгэлтэй барилга хідэн одоо объект байдаг юм болоо. Энийн хідэд нь одоо аудитын дүгнэлт гарсан одоо үйл ажиллагааг нь 24 онд оруулах юм боломжтой гэж үзчихэд байгаа юм болоо. Одоо наадмын дараа үндсэндээ 24 оны төсөв яригдаад явна. Тэгэхэд энд одоо бүгдээрээ орох боломжтой гэсэн одоо байгаа юу? Хэдэн хувь нь орохоор байгаа вэ гэсэн ийм асуултуудыг асууя. Тэгээ хариултын дараа тодруулъя гэж бодчихно.